Hallo zusammen. За бүгдэд нэг өдөр мэндийг хүргэе. За өнөөдрөөс эхлэн А2 түвшний хичээлүүд үзнэ. За өнөөдрийнхөө хичээлээр болохоор модал вербын буюу өнгөрсөн цаг дээрх модал вербуд. За тэгээд eben so genauso als гэдэг тий дайверугийн хэрэглэнүүд шинэ үгнүүд. Тэгээ орон байр төрөслөлттэй холбоотой юм уу хэллэгүүдийг үзнэ. За эхний слайдын дээр болохоор мүсн буюу одоо байх ёстой гэдэг үл үний өнгөрсөн цагийг энэ дээр бичсэн байна. За тэгэхээр ich musste, du musstest, er, sie, es musste, wir mussten, ihr musstet, sie mussten гэж хувирсан байна. Би энэ төрлийн үгүүд дээр тий. А тэгэхээр нэг анзаарах юм нь болохоор мүсн гэдэг маань бол уг нь хувираг хэлбэр нь бол умлаад дээр юм хоёр цэгтэй бичигддэг. А яг өнгөрсөн цаг дээр буюу prätérit юм тий хэлбэр дээр хувирахта умлаадгүй бичигддэг байх нь тий. А мөн түншлэн т гэдэг бол одоо үсгийг авдаг байх нь тий өнгөрсөн цаг дээр. Тэгэхээр одоо жишээ нь ich musste гэвэл би одоо тэгэх ёстой байсан тий. Тэгэх ёстой байсан гэсэн юм утгыг илэрхийлэх нь. За дараагийн үйл үг нь болохоор dürfen. За биеийн төлөний үгээр ich durfte, du durftest, er, sie durfte, wir durften, ihr durftet, sie durften гэж хувирсан байна тий. За энэ дээр нэг ажиглах юм нь бол бас т гэдэг үсгийг авсан байна тий хувирхтаа. За тэгээ dürfen гэдэг үйл үг маань бол ерөнхийдөө зөвшөөрөгдөх гэсэн утгатай тий. За тэгэхээр их дүрфтэй буюу өнгөрсөн цаг дээр бол би зөвшөөрөгдсөн гэсэн утгыг илэрхийлж байна тийм. За дараачийн өнгөрсөн цаг дээр кюнэн гэдэг үйл үг нэрлэлээ. За кюнэн гэдэг маань бол чадах гэсэн утгатай үйл үг. За биеийн төлөний үг дээр өнгөрсөн цаг дээр хувирахтаа их конте, ду контест, эр си конте, вир контен, я контед, си контен гэж хувирсан байна. За тэгээ мөн түнчлэн дээдлийнх нь нөгөө хоёр цаг буюу умлаадгүй бичигдсэн байна. Тэгээ мөн т үсэг авчин гэж хувирсан байна. За дараачихтаар волон гэдэг үйл үг тий. Тэгэхээр волон гэдэг үйл үг манал хүсэх гэсэн утгатай юм үйл үг байгаа тий. За тэгээ биеийн төлөв нүгүүд дээр бол их волте, ду волтест, эр зи волте, вир волтен, я волтед, зи волтен гэж хувирсан байна. За их волте гэвэл би хүссэн тий. Өнгөрсөн цаг дээр гэж хувирсан байх нэ. За жишээ нь zum Beispiel in den letzten Jahren ziehen auch viele Familien mit Kindern in die Stadt, weil sie auf dem Land keinen Platz im Kindergarten finden konnten. За нэгний үйлбэрэн дээр болохоор бол ерөнхийдөө Kinder гэдэг үйл үг бол одоо өнгөрсөн цаг дээр хувирсан байна те finden konnten гэж. За тэгэхээр энэ үйлбэр орчуулах юм бол жишээ нь те өнгөрсөн жилүүдэд их олон одоо хүүхдтэй гэр бүлүүд хот руу нүүж байгаа те учир нь while. За учир нь болохоор одоо хөдөө хүүхдийн цэцэрлэг их баг байдаг учраас хүүхдийн цэцэрлэгт одоо цэцэрлэг олддоггүй учраас те нүдгэ гэж хэлж байна тий. Тэгэхээр энэ дээр бол finden konnten буюу одоо өнгөрсөн цаг дээр тий. Тэгэхээр хүүхдийн цэцэрлэг бол олж чаддаггүй гэсэн утгыг илэрхийлж байна тий. Finden konnten олж чаддаг. А тэгэхээр keinen гэж авахаараа хүүхдийн цэцэрлэгийг олж чаддаггүй хөдөө гэсэн утгыг илэрхийлж байна тий. За дараачийн үйлбэр дээр sie wollten insgesamt leben in der Großstadt, leben als auf dem Land oder in einer kleinen Stadt. Тэгэхээр ерөнхийдөө тэ insgesamt гэдэг маань бол ерөнхийдөө гэсэн утгыг энэ дагуулж байна тий. Тэгэхээр тэд нар жижиг улс тий эсгө болол хөдөө амьдрахаас илүүтэйгээр том хотод амьдрах дуртай гэж байна тий. Амьдрахыг илүүд хүсдэг тий волт хүсдэг одоо хүсдэг байсан тий. За тэгэхээр хүсч байсан тий. Тэгэхээр энэ дээр als гэдэг маань бол ерөнхийдөө
одоо харьцуулсан зэргийнд явж байна те. Тэгэхээр жижиг улсаас илүүтэйгэр те, алс хөдөөнөөс илүүтэйгэр, as of the land те гэсэн утгыг. За тэгээд Walton Leben гэхэрээ бол хүсдэг, амьдрахыг хүсдэг байсан гэсэн утгатай те. Хүсэж байсан гэсэн өнгөрсөн цагийг илэрхийлж байна. За дараачийн слайдандар болохоор Дайвруг те, genauso als als хоёр юм Дайвруг хэрэглээ явж байна. За тэгэхээр ich liebe out dem Land genauso gern wie in der Stadt. За эхний үйлбэрэн дээр болохоор би одоо те хөдөөч бас хотод ч гэсэн адилхан амьдрах дуртай гэсэн юм үйлбэр байна те. За тэгэхээр энэ дээр бол одоо genauso gern wie гэдэг мань бол ерөнхийдөө адилхан genauso гэдэг одоо дайвар уу мань ерөнхийдөө ижилхэн адилхан гэсэн утгатай те. Тэгэхээр хотод амьдрах, хөдөө амьдрах бол би хоёуланд нь дуртай л гэсэн юм утгатай үйлдвэр нь те. За дараачих дээр by uns ist der Unterschied zwischen Stadt und Land viel größer als in Deutschland. За тэгэхээр энэ дээр бол үйлдвэрийн утга маань болохоор одоо бидний хувьд бол те хот болон хөдөөгийн ялгаа Герман улсад байхыг бодвол маш их ээ гэж хэлж байна те. Viel größer. За энэ дээр бол харьцуулсан зэрэг явж байна те. Тэгэхээр бол ямиг одоо альваа нэг ямиг харьцуулж ярихтаа бол als гэдгийг авч ярьж болж байна. Бас genauso гэж бас ярьж болж байна те. Тэгэхээр genauso гэдэг маань бол ерөнхийдөө хоёр ямиг харьцуулаад хоёуландынхын талаар ижил одоо үзэл санаатай байвал genauso те. За хэрвээ альваа нэг зүйлийг одоо хоёр жоохон өөр ямиг ярьж харьцуулж ярих гэж байгаа бол als гэдгийг бас ашиглаж байна те. Энэ жишээгээр. За тэгээ өнөөдрийн шинэ үгээр die Tiere, die Kuh, die Katze, der Waldweg, der Verkehrsstau, die Luftverschmutzung, hohe Mieten гэдэг юм өгнөдөө. За die Tiere гэдэг маань бол амтан, die Kuh гэдэг маань үнээ. За die Katze гэдэг бол муур те. За die Waldweg гэдэг маань ойн чим одоо явсан хүний те зам те Verkehr Stau гэдэг нь бол замын төгжрэл те. За die Luftverschmutzung гэдэг маань бол агаарын бохирдол. Хохо митин гэдэг нь бол өндөр түрээсэг хэлж байна те. За ийм шиний үгнүүд байна. За дараачих дээр Abkürzung гэн. За Abkürzung гэн гэдэг маань бол одоо ерөнхийдөө үгийн ийм товчлсон юм өгнөд. За энэ өгнүүд нь бол ерөнхийдөө товчлол нь болохоор орон байр түрээслэгтэй тий. Им хэрэглэгддэг тий. Им өгнүүд байна. За WHG гэж тий энэ товчлол ихнийх. За энэ бол Wohnung гэдгийг л товчлж байна тий. За C гэсэн юм товчлох юм бол CE гэсэн товчлол байвал Ein Zimmer гэсэн утгатай тий. За А Б гэвэл Alt Bau буюу хуучин байшин байр. За Н Б гэвэл Neu Bau буюу шинэ байр те. Э Г гэвэл Erdgeschoss те. Нэг давхар те доод давхар гэсэн утгатай те. За Д Г гэвэл Dachgeschoss те. Дээврийн одоо байр гэсэн утгатай те. За 3 C K B гэсэн товчлол байвал энэ нь drei Zimmer und Küche Bad гэсний товчлол ахна тий. Тэгэхээр 3 өрөө, галтагоо, тэгээд банны өрөө гэсэн утгатай ийм товчлолууд гэдэг бахан тий. Тэгэхээр эдгээр товчлол маань бол ерөнхийдөө уран байр түрээслэгэд нөө байрны заган дээр явж идэг ийм товчлолууд байна тий. За дараачийн слайдын дээр үргэлжлүүлж гээ. Тэгэхээр K T гэвэл caution буюу одоо байрны урьдчилгаа төлбөрийг хэлж гэн тий. B L K гэвэл балкон балкон хэвээрээ те. За VFL гэвэл one flash те. За энэ маань болохоор амьдрах орон зай гэж утгатай те. NK гэвэл нэбэн костн. За тэгэхээр энэ бол нэмэлт төлбөрүүд гэсэн утгатай те. HBF бол Haft Bahnhof буюу одоо гол галт тэрэгний буудал те. За M2 гэдэг нь болохоор квадрат метр те гэсэн утгатай өгнөдэй.
За дараагийн слайдын дээр болохоор nach Informationen zu einer Wohnung fragen. За одоо ямар нэгэн байр хайж байгаа бол тэр талаар юм хэрэглэгддэг юм уу гэнүү тасуултууд хариултууд энэ тэ. За тэгэхээр жишээ нь ich interessiere mich für in der Anzeige. За ингэж хэлвэл жишээ нь одоо би ямар нэгэн тэ зар харчаа тэр талаараа сонирхож байгаа бол иймэрхүү маягаар хэлж болох нь тэ. Тэгэхээр би ich interessiere mich гэдэг нь би сонирхож байна тэ. Тэгээд тухайн тэр ямар зар харсан тэрийг илээ авчиж болно. За дараачих нь wie hoch ist die Miete? За ийм асуулт байвал энэ маань тухайн тэр байрны түрээс нь хэр одоо үнэтэй вэ гэсэн асуулт байна тэ. За wie sind die Nebenkosten? Тэгэхээр нэмэлт зардлууд нь юу вэ тэ байрны? За muss man eine Kaution bezahlen? За ийм асуулт байвал энэ маань одоо хүн тийм одоо юу тэ урьдчилгаа мөнгө төлөх ёстой юу гэвэл ингэж асууж болох нь байна тэ. За дараачих таар болохоор wann kann ich mir die Wohnung ansehen? Das Haus besichtigen. За ийм асуулт байвал энэ маань болохоор одоо тухайн байрыг хизээ үзэж болох вэ гэж асуух гэж байгаа бол ингэж асууж болох нь байна. Эсвэл тухайн тэр байшинг хизээ харж болох вэ те гэсэн юм утгатай. За wo liegt das Haus гэхээрээ тухайн тэр байр байшин хаана байрладаг вэ гэж асуух гэж байгаа бол wo liegt гэж асууж чуулна те. Wo liegt das Haus? Wo liegt die Wohnung? Wie viele Quadratmeter hat? За энэ асуулт маань болохоор хэдэн квадратметр юм бэ? Хэр их хэмжээтэй юм бэ гэж асуух гэж байгаа бол ингэж асууж болох нь тийм. За дараачих дээр Pflaster, das Pflaster тийм. Тэгэхээр шинэ өгнүүд энэ тийм. Тэгэхээр die Hausapotheke гэдэг нь болохоор гэрийн нөгөө аптекэнд байдаг юм хэрэглэгддэг юм өгнүүд энэ тийм. За тэгээд das Pflaster гэдэг маань болохоор ерөнхийдөө нөгөө одоо юу те шахны лентэг хэлж байна те. Der fair band гэхэрэй нөгөө одоо шархаг юм бодог юм одоо band marl те гэдэг л тэрийг хэлж байна те. За das Nasen spray гэхэрэй spray гэвэл одоо хамрын юм цацлаг те. За die Salbe гэдэг маань болохоор тос те ямар нэг юм одоо юм түрхтэг юм тос. За ди таблет гэхээр им. За ди шэрэ гэвэл хайч те. За ди тофен гэхээр тусаалга. За им өгнөтэй. За дараачих дээр болохоор им одоо шинэ өгнөтэй те. За тэгэхээр энэ дээр жишээ нь одоо ich habe mich gestoßen, geschnitten, verbrannt, verletzt. За. За тэгэхээр эхнийх нь те ich habe mich gestoßen гэвэл би өөрийгөө цогцлоо гэсэн утгатай. Өнгөрсөн цаг дээр ярьж байна те. За ich habe mich geschnitten гэвэл би өөрийгөө зүсчлээ те. За ich habe mich verbrannt гэвэл би өөрийгөө түлчлээ гэсэн утгатай тий. За ich habe mich verletzt гэвэл би өөрийгөө гэмтээчлээ гэсэн юм утгатай хөвлбөрүүд байна. За дараачих дээр нь ich habe die Wunde gereinigt. За ингэж хэлвэл би одоо шархаа цэвэрлчлээ гэсэн утгатай тий. За ich habe ein Pflaster aufgeklebt гэвэл би одоо нэг юм шархны лент наачлаа гэсэн өнгөрсөн цаг дээр те ich habe den Notarzt gerufen гэвэл би түргэн тусламжийн эмчийг дуудчлаа түргэн тусламж дуудчлаа гэсэн юм утгатай те өгүүлбэрүүд байна. За энэ дээр болохоор as genauso ebenso гэдэг дайвар өгнүүдийн хэрэглээ бас тэрийг тайлбарлаж ингэж харуулсан байна те жишээгээр. За тэгэхээр in der Stadt sind die Einkaufsmöglichkeiten besser als auf dem Dorf. За ихний өгүүлбэр дээр болохоор жишээ нь одоо als гэдгийг бол харуулж энэ дээр өгүүлбэр зохиосон байна те. Тэгэхээр жишээ нь одоо хотод те юм худалдаж авах төр сонголтууд бол хөдөө байхаас хамаагүй илүү гэсэн юм өгүүлбэр байна те.
Тэгэхээр энэ дээр бол харьцуулсан юм уу үлбэр гэж хэлж болно. За тэгэхээр besa als гэж бол энэ дээр хэрэглэгдсэн байна, тэ. За дараачих дээр auf dem Land bezahlt man genauso hohe Mieten wie in der Stadt. За тэгэхээр хөдөө газар бол хотод байгаатай яг адилхан өндөр түрээсийг хүмүүс төлдөг гэсэн юм үлбэр байна, тэ. За тэгэхээр энэ дээр бол бас хөдөө хот гэдгийг харьцуулсан юм үлбэр байна. А гэхдээ утга нь бол адилхан гэдгийг бол хэлж чинь, тэ. Тэгэхээр адилхан гэж л гэж авал genauso гэдгийг ашиглажлахан байна. За дараачих дээр in der Stadt gibt es mehr Arbeitsstellen als auf dem Land. За энэ үлбэр дээр болохоор хотод бол хөдөөгөөс илүү их ажлын байр, ажил байдаг. Тэ ажлын байрнууд байдаг гэсэн юм санаа. Тэ үлбэр нь тэ. Тэгэхээр энэ дээр бол аас гэдгийг харьцуулах дээр бол ярьсан байна, тэ. Тэгэхээр ерөнхийдөө одоо ялваа нэг юм хоёр юм харьцуулахдаа нэг нь нөгөөгөөс илүү гэж хэлэх гэж байгаа бол аас гэдгийг ашиглах нь байна, тэ. За тэгвэл хоёр юм харьцуулаад хоёулаа ижилхэн гэсэн санааг хэрэглэх гэж байгаа бол genauso гэдэг ашиглах нь байна. За дараачийн үйлбэр нь in der Stadt ist es ebenso ruhig wie auf dem Land. За энд үйлбэрээр болохоор хотод бол хөдөөтэй адилхан чимээгүй, тэ намгүй адилхан гэсэн юм утгатай үйлбэр байна. Тэгэхээр энэ дээр бол ebenso гэдэг ашиглаж байна, тэ адилхан, тэ. За дараачих дээр im Dorf leben die Menschen anonymer als in der Stadt. За энэ дээр болохоор хөдөө бол хотод байгаа шиг хүмүүс im anonymes маягаар амьдарч болдог, амьдардаг гэсэн утгатай үйлбэр байна, тэ. За өнөөдөр их чал маань ингээд энд хүрээд хөндрүүлж байна. Danke schön. Bis zum nächsten Mal. Ингээд дараагийн хичээлээр уулзъя. Auf Wiedersehen.